аюулгүй хим бидний ирээдүй грэйн химстрэй. Монголын хамгийн өндөр шагналын сантай химийн онл практикийн улсын уралдаан грэйн химстрэй 2023 эрдэм шинжилгээний хурлыг удаага хувийн хөвчлөөс ивент тэтгэж санаачлан зохион байгууллаа. Монгол улсын анхны ногоон химийн хурлт сургалт судалгаа улсын болон хувийн хөвчлийн кампан үйлдвэр лабораторид хамтарсан 100 гаруй байгууллагууд нэгдэн оролцлоо. Грэйн химстрэй компани 10 жилийн өмнө төрүүлсэн энэхүү хурлт ногоон химийн зарчмыг ашигласан эрдэм шинжилгээ судалгаа практикийн 80 гаруй бүтээлүүдийг хилцүүллээ. Энэ дээр болохоор ордын бүрүүшний дүнгийн шинж үзэл байна. Олон улсын үйлсний хэмжээнд байх ямар нэг хамгийн сайн бичсэн байна. Жорг стандартаар болохоор батлуулаад 465 сая тонн үйлсдөө татсан байна. За 2008 оноос хойш өнөөг хэлцээ судалгаа шинжилгээний ягсаалтаа гэдэг хэлсэн байгаа. Энэ нь лабораторийн болон хагас үйлдвэрийн хэмжээний туршилт судалгаа шинжилгээ бол манай баг хамтдын болно. За одоогийн цанцлах байгаа судалгааны ажлууд нь анхан шиг өсөлт хамгийн судалгаа, төвшүүлсэн өрс эко болоо, холбогшгүй шах мэдэж гэсэн энэ төрөл судалгааны ажлыг хэлцээс яа. Одоо олборлог хийгдэж байгаа нэг халуун шүлгийн өрсний утас ордын төлөөлөгч чадвартай нөхцөл авчирч бидний аваа анхш өрсний тамир үйлчилгээ. Анхш өрсний тамир үйлчилгээ судалсан байгаа. За эндээс шигшүүрээ ингэж шигшүүрээ ингэ гацыг тодорхойлсон. Тэгэхээр шигшүүрийн шинжилгээг хийж агуу үеийг ахих хэрэгтэй. Энэ сартаг том бүтээгдэхүүнд бол цэвэрхэн авалт бол хамгийн өндөртөө баг бүтээгдэхүүнд болохоор чигний өндөр цэвэрхэн авалт бол маш их таатай байна. За хатуу шүлгийн үүсвэрс гэдэг нь болохоор агаар дуртай үйлчилгээ хатуу үйлчилгээг хангалттай баг одоо төвчлсэн нүүрс болож ашиглаж болох гэсэн хийсэн байгаа. Энэ судалгаагаар харахад болохоор ер нь олон нөхөд анхдагш судалгааны өрөөг анхдагш нүүрстэйгээ харьцуулаад үдүн хүсэл зорилсон адгшилтыг болохоор өөр нэгэн гомон нөхцөл болсон байгаа. Санэг бүтүүд юу зөвхөн токен гэж ингээд ингээд хацис өгдөг юмсэн бай. Андис харахад болохоор нөгөө төвчлсэн нүүрснийх нь тоон болохоор анхдагш нүүрстэй харьцуулахад амтшиг үстэй харьцуулахад энэ нэгжсэн бай. А ер нь болохоор шингээр хатвар нь ямар байгаагаас хамаарав сэтгэнийг төвчлсэн үрсийг одоо төрөл бүрийн зорилгоо ашиглаж болдог. А манай сургуулиас гарсан үгтэй болохоор ямар шиг үйлдвэрийн саад болсон шүүхтүүдээ хэм боломж тайна гэсэн үг гарсан. За өмнөхийн дотоосыг гаргаж авах туршилтыг бидлээ үйлстгийг тэр туршилтыгаа болохоор одоо мэддэж байгаа стандарт та харьцуулж өнөөдөнд хэлсэн байна. Одоо яг стандарт тухайг бол бүрэн хангасан үзэлцтэй гарсан бүхэн байж зарим үйлдэл маш их өндөрөөр гарсан. А энэгээ бид нар шашин өндөр ашигласан гэхэлээ одоо төв амгийн баяжуудын хүмүүсийн талаар нэгтгэв. Хоёрын эсрэг амьдрал өдөр сүмдэх засгийн талаар одоо хүнсний нөгөө жимс жимсгэн гэсэн
авирчлэр ингэж хатуулж хэлээ судалгаа хийгээд ингэ ашигласан байгаа. А бүгд одоо шинэ байдлаар өөрөөр хэлбэл аль хэдийн үүднээс концентрацтай байж байгаа юм шиг байна. Тэгээд одоо манай үүднээс апплитатын шигхүүд тоо чисний талаар хатуул чисний талаар төсний талаар хэлээд шинэ услах байдлаар шүлшиг байдлаар байж болох бүх боломжуудыг зэрэг судалж үзсэн. Одоо ингэж болсон. Хисрагны цанхаас одоо юу яхав? Услах байдлаар хэлбэрийн бодлоо ашиглах талаар сарин 7% а шүлшиг байдлаар ашиглах гэж хэлэхэд 20% болсон юм бол тэр төсний талаар услахад 43% нарчин шүлшиг 16% гэж үүсч байна. Тэгээд одоо урагцсан маань сайхан юм тийм гараад ирэхээ. Одоо энэ урагцсан маань тийм эсвэл болоо ашигласан талбар маань ямар нэгэн байршил өсөө байх юм бас сулхант шинжилгээ хамруулсан байгаа. Одоо энэ хэрсний операцийн шинжилгээ хатан хатан бодхийн үнэмсэн бодсны дараагийн хэсэг юм бэ гэдэг. За энэ бүгдээс хахад болохоор маань урд нь бол нэг карц магнит маань тахин болно. Нэг хувь тратаа хэсгүүд дөрөвдөг таван дөрөвдөг ингээд хосол хэлмээр хуусан гэдэг нь яг нэг гарын үсэн бүхний үсэн хип хоп болсон маань одоо нэг урагцыг нэмэгдүүлэх хүсний шинж чанарыг үстгийг сайжруулах юм аа гэдэг шиг талсан. За ингээд тушаал шинжилгээнийхээ үр дүнд нэслэх бид нар нөхцөлсөн үеийн чинь болоод шинж төрлийн талаар ясан хүсэл төгөөд зөвлөлтэйг тасарсан яндаас авсан бүхэл сэтгэлээ нэг үед одоо яг төлөө гэдэг үг юм аа харахгүй эсвэл одоо таа мэдэхгүй өчнө үедээ зөвхөн тахрууд нэг тийм ахичээд ерөөсөө статистикийн дата бол сүүлийн 15 онд чис одоо утаг болж байгаа чи болны зарцуул гэдэг юм нэгдэл өөрсдөө одоо нэг хошинох гэх юм уу юу гэх юм но ихсээсээ ингэж хэлэхэд нэг хүнээс яг л нэг таа болох юм. Нэг хүнд энэ бол юу гэсэн ганшилт байгаа. Бүтээрийн үүд чинь яг л тэр үүд чинь шалтгаан. Бизнесний сэтгэл хязгаар бүшиг холбогчгүйгээр анх удаа Монголд гарч чадсан. За энэ гарч авсан үйлдэл нэг одооний Монгол улсад мөрдөгсөн нүүрсэн шинжилгээний хэсэг хаалтаа хэлбэл энэ нэгэн талбарт 50-79 5 хэсэг бүшиг хаалтын дүүрс сай 11 сар дахин батлагдсан. Тэгэхээр бидний гарч авсан стандарт маань шинжилгээний хэсэг юм гэхэд бүрэн үснээс гарч авсан шахмат биш. Мэдээж энэ стандартын үүдрийг зарим утгаараа одоо чиглэлд дэгдэмхийгээр олон хангах боломжгүй. Өөрөөр хэлбэл бүрэн үс болон үсгийн хам шал өөр хоёр үс манай хинч бол насан үс. Тэгэхээр бид нэгээ гаргаж аваад болсон үшээ бид нар үлдэхийн гэжэн хинчээр гаргаад нэвтрүүлэх тохиолдолд энэ стандартыг бүрэн үс тохиолдолд татуулах бүрэн боломжтой. Нэг хоёр олон улсын стандарт байдаг. Тэн дээр болохоор ерөөсөөр бүрэн үрсний стандарт, бүрэн үрсний шахмат төлөвийн стандарт гэж байна. Өхөн 2% бүрдэл, чийг бол 25% зөвшөөрсөн. Тэгэхээр энэ бол бид нар өнөөдөр Монгол улсад өөрчлөгдсөн шахмат төлөвийн стандартыг хэдийгээр хангахгүй байгаа ч гэсэн Европын олон улсын баруун тал шиг хараа бүрэн үрсний шахмат хамгийн сайн нэгэн зүйл гэж байна. За нэг одоо нөгөө бидний шинжээр гаргаж авсан шахмат төсөл бидний мэдээж юу хамгаалсан
агарч мөрийн албаны дэрэгдэх байдаг хотхийн байлгыг хэмжлэх лабораторид хамруулаад за энэ хайдлын найрлуу нөгөө бидний мөрдөд байгаа эснэн цатаас илүү юм уу баа байна уу дутуу байна уу нэг нэг бидний хамруулсан ихэд энэ та бүр харж байгаа хол бүрсгүй хатуу чулууны шахмал түлшмөө отооны төлөөд байгаа сайн тулаад бишний хол бүрчтэй мөрдөд байгаа эснэн цатаас хит тахин байгаа бид нар энэ удаа нэг өөрсдөө энэ шинжилгээ бидний хийж чадахгүй зүйлс нэг бол анхны үндлэгийн фактор хийгээд бид үндүүний хүрсэн утгаар зөвсөн энэ үндүүний хараад өөрсдөө маш их байсан биш нэг бидний хувьд бол шахмал түлшээ гадаад авчтай гэдэг байхгүй маш их байж байсан. А техник үндэс бид нар өөрсдөө хийгээд харьцуулаад за энэ бол бидний аюу шийдэх боломжтой болсон гэдэг бол үгээр шийдсэн. А энэ утгааны байхныг бол бидний хийхгүй гадны хүнжингийн фактор хийгээд ямар ч асуудалгүй энэ үндүүний хараад энэ нь яг нэг багц юм байна. Үлээсэн зүйлдэн ингээд авчихсан юм шиг баяртай. Эсвэл таах хүн ч бас хараад одоо үлээж ийм боломж байдаг гэдэг одоо хаж байгаа гэж бодсон. За одоо энэ яг юу гэж хэлэх вэ? За туршилтаа яаж хийсэн юм? За одоо жишээний тулд шинэ үрсэн үйлдэл нь гонц үйлдэл гэдэг таах хүн хийсэн. Тэгээд чи юу гэж хэлэх юм бэ? За тэгвэл чи юу гэж хэлэх вэ? Аруу өмнө буушхай, амтгийн 100, 150, 200 гэдэг хатаач үзгийн бүтнээр үзээ, халуунаар үзээ, тэгээд янз бүрийн анхаарал нь шалтгаалсан. За энэ үндэж чигээр багтаа учраас манай аюул энэ шахмат хэлсэн юм уу гэдэг нь таашаас үүсэх хамаараа ачирсан нөгөө шахмат хэлсэн үгтэй багтах юм. Өнөөдрийн үгтэй нөгөө нь гисэн багтай хамсан. Бүтэрийн ингээс биш. А хэрхэн болохоор бид нэгдүгээр анхаарч чиглэх юм биш юм. Бид хатаг бизнесүүд бол бас хэцүү шүү дээ. Мөнгө хэрэгтэй. Ядуул ингээд үнийгээ гүшээх болтой. Бидний хувьд бол гүшээх мөнгөд хэрэгтэй юмсээс учраас 200 мянган тайтна гэдэг үзээд бүтнээр үү. Бизнес бол тахих болчих. За нөгөө юус нь болохоор арай л чигээр 30 байх болов. Тэгээ 200 мянган тайтна халуун үү. Бас нөгөө стандартын хангасан тэгээ за дараагийн үстэнд 20 болгоё. Хэрэгсэл алхуудаа үзүүлэхэд нэгж сонгосороо хэвээр болгоо. Хамгийн автомат хэмээх манай иштэй бол шахмал хоёр ингээд болоо гэсэн үг байна. Хамгийн боломжтой юм байна. Тэгээд чигээр нэг ахмад болооч энэ төсөөс хараад болох юм байна. Ийм юм юу хийх вэ? Сонгож аваа. А одоо энэ болохоор бидний энэ юм яхихын олгоод лабораторийн хэмжээнд ашиглаж гараад байгаа юм байна. Хийхдээ тэрний крис технологийн нөхцөлөөс сонгож байгаа бидний болохоор хасан төрлийн лабораторийн гараж авсан шахматын шимал ашигласан гэх мэт шимал одоо тийм процесс мөрөөдөл юм уу байсан. Энэ нь орсон багтнаараа болоод ингэж гараж авах энэ төр хэмжээгээр гараж авсан шахматын хэмжээ бидний шахах хэрэгтэй байсан юм аа. Зайгт төрөлхөн болохоор нэг хэсэг тэгэхээр бид туршилтаас болохоо холбогчгүй шахмат биш үүдгээр бүрэн боломжтой технологийн барьмыг тогтоосон нэг хоёр төсөлтэй эко компани таарсаад хэвлийг ашиглаад хиймийн юу төсөлсөн үйлс гаргаж тэрнийг бүл төрлийн сар бас шүүх боломжтой тогтоосон. А гурван нь болохоор гүнтийн болтой гарна гэж шиг туршаа тэс үгүй шээ. Одоо энэ бодлогоо бид бас өөрсдөө үйлдвэрлэхээр ашиглаа. Сонирсон хүмүүстэй заалаа явж байгаа бүхэл байгаа энэ бол хатуу шиг бүх хэрэг тавтай авах боломжтой. А гурт нь үнэ энэ холбогчгүй эко шахмат үйлдвэрлэх болон чинь нээсэн а тэндээ дахиад хэлэхэд болохоор бидний Монгол дахь хүмүүс анхудаа энэ өнөөдөр таарахын факторын хэмжээний шигтик хийх боломжийг бүрдүүлсэн. Үснээр өнөөдөр бидэртээ ямар хүмүүс хэрэгтэй гэдэг нь шинжлэх ухааны эдийн засгийн хүрээ хав тухай түлшмэн хувь харилцагч хүмүүс рүү байгуулах нь бидэрт ингээд өөрсдийнхөө холбоочийг өөрсдийнхөө өөрсдөө манай хэлбэрийн өрсөлдөж байгаа бүхчээ яах вэ? Холбоочгүй байх юм. Энэ холбоочийг ямар гол нь ямар хэмжээгээр онгойлгомоор байна гэдгийг тоцоолох махи биш их хэмжээний шинжилгээ хийх ихтэй тав тухайн шинж мал өөрөө жайкатаа үгээр зоо
хөдөлж ажиллахаар бид нар маань бас хөдөлж ажиллаж юу юм даа. Шинжлэх ухааны хэрэгтэй өөрөөр хэлбэл манай бас хамгийн гол нь маань ухааны төлөө зэрэг хамтран үйлчилнэ. Хөдөлгөөний болон үйлчилгээний хэрэгтэй. Тэгэхээр анхаарал тавьсан зүйл нь маш их баярлалаа. Манай багийн хүмүүс суралцсан юм гэж практик талтаа олсон. Тохон бодлогоч шиг баярлалаа.